6 дугаар тест 5 дугаар бодлого. Кубийн суурийн талбай бол 9 дециметр куб бол дециметр квадрат бол кубийн эзлэхүүн хичнээн сантиметр квадрат вэ гэж. За, тэгэхээр за куб бол өгөгдсөн байгааг үзье. Куб гэж ийм зурс байгаа тийм. Бэлт байгаа тийм. За тэгэхээр суурийн талбай бол 9 гэж өгсөн. За, тэгэхээр А-гийн А квадрат тэнцүү 9 дециметр квадрат гэсэн үг. За, эндээс А бол 3 дециметр гэсэн үг. За, тэгвэл талыг нь бол яг гэхээр сантиметрээр илэрхийлж бол 30 сантиметр гэсэн үг. За, энэ А байгаа. Эзэлхүүнийг олохдоо А-г үржих нь А үржих нь А гэсэн томьёогоор олдог. За, тэгэхээр 30-ыг үржих нь 30 үржих нь 30 буюу 27 мянган сантиметр куб буюу дээр бичээ.